Аргалан сумаас мэдээлж байна. Аргалын уул хайрхны овооны тахилга энэ сарын 5-нд болж сумын удирдлагууд болон иргэд оролцлоо. Овоо тахилгын хүрээнд даах, шүлэн, хязаалан, соёолон насны морьдын уралдаан, өсвөр насны хүүхдүүдийн дунд үндэсний бүхийн байрлалдаан зохион байгууллаа. Орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд, аж ахуйн нэгж, малчдын бүлгүүд хамтран овоо тахилгын ёслолыг ивээн тэтгэлээ. Соёолон насны морьдын уралдааныг аргалан татар, хязаалан насны морьдын уралдааныг тусчин, шүдлэн насны морьдын уралдааныг Марс, дааганы уралдааныг их хүлэг, өсвөр насны хүүхдүүдийн бүхийн байрлалдааныг Ар буудай үндэс, говь алдар компаниуд ивээн тэтгэжээ. Наадмын хурдан морьдын уралдааны дүн гарахад 18 соёолон уралдсанаас Аргалан сумын Баяр мангинын Сартай зээрд, 16 шүдлэн уралдсанаас Гачууртын Батшигийн хээр, 12 хязаалан уралдсанаас Баянцогт сумын Отгонбаярын Ухаа, 25 даага уралдсанаас Улаанбаатар хотын Сүхбаатар дүүргийн Атарсайханы хонгор тус тус түрүүллээ. Өсвөр насны хүүхдүүдийн үндэсний бүхийн байрлалдаанд Ёнтон түрүүлж нэргүй үзүүрлсэн байна.